Манай бүжээ байна. Өнөөдөр ямар өдөр билээ? Яасан бэ? Өнөөдөр бол Тэсэн яахын төрсөн өдөр байгаа. Тэгээ манай пэйжийн зүгээс ивент зохион байгуулж байгаа. Энд ивентийн бэлтгэл нь явагдчих. Ивентийн бэлтгэлийн үйл явцыг болж байна. Ивентийн бэлтгэл дууссан. Амжилттай дуусгалаа. Одоо инженер эрхэлүүлсэн. Нэг цаг болохоор. Тийм ээ. Энэ манай sleeve cake-нүүд бас байна. Ийм л энэ да. За, сайн байна уу та? Хай. Аа, өөрийн чинь mind руу тий? Ойролцоогоор хэдэн piece яваа? 100 орчим. Хамгийн үнэтэй piece. Хамгийн үнэтэй нь энэ, хамгийн үнэтэй шийт. Энэ За, одоо ингээд энэ дөрөв нийлээд ойролцоогоор хэдэн төгрөг болох вэ? 60 мянган вон, 40 мянган вон. Монгол мөнгөөр, 30 Монгол мөнгөөр. Дандаа воноор авсан юм аа. За. 30 мянган вон. Хамгийн хайртай ганц piece гээ. Хамгийн хайртай нь хамгийн сүүлд авсан broadcast болсон. За, одоо энд binder чинь нийлээд хэдэн төгрөгийн үнэ хүрэх вэ? 2 сая гараа. За, сайн уу миний найз? За, сайн уу. Энэ өөрийн чинь binder уу тий? Аха. Ойролцоогоор хэдэн piece байгаа вэ? Аа, 100 гаруй. 100 гаруй. 100 гаруй. За, хамгийн үнэтэй PC-г харуулаач. Хамгийн үнэтэй нь гэх юм бол Daewon Top. Хэдээр авсан бэ? Монгол мөнгөөр нэг 150 орчмоор авсан. За, хамгийн хайртай ганц PC. Энэ Гөгөрэндом 21 оных. Миний хамгийн хайртай PC. 21 оных. За. За, баярлалаа. Энэ binder чинь нийлээд хэдэн төгрөгийн үнэтэй болох вэ? Daewon Lucky Draw ирчвэл 3 сая гарна. Солонгос ирж очих тийцүү дээ. За, одоо манай админ орох гэж байна. За, сайн байна уу та? Сайн байна уу? Өөрийн чинь binder уу тий? За, ойролцоогоор хэдэн PC яваа вэ? Тийм болов? Зөв. Хамгийн үнэтэй ганц PC-г харуулаач. Хамгийн үнэтэй юм шүү дээ. Энэ дан сонгоны байхгүй юу? А за. Хамгийн үнэтэй. Сохон коллектор юм биш үү? Тийм. Энэ За, хамгийн ID. үнэтэй. За, хамгийн хайртай ганц PC-г. Яг хэд төгрөгийн үнэтэй нь бол сайн мэдэхгүй. А, зөв. Хамгийн хайртай нь энэ алимтай. Алимтай нь гэж шүү. За, баярлалаа. Энэ binder чинь нийлээд ер нь хэдэн төгрөгийн үнэтэй болох бол PC-нүүд нь нийлээд барагцаагаар Нэг 200 300 мянга болох юм болов уу? Өө зөв байна. Бас үнэтэй шүү те. Тийм шүү. Сайн байна уу? Сайн байна уу? Unite Mongolian Fan Page админ байна. Одоо өөрийнхөө binder-ыг танилцуулнаа. За. За, хамгийн үнэтэй фотокарт ялна. За, хамгийн үнэтэй фотокарт. Энэ фотокарт байна. Вау. Хэдээр авсан бэ? 85 мянгаар авчихсан. Вау. За, тэгээд хамгийн хайртай фотокарт ялна. Хамгийн хайртай. Энэ фотокарт энэ тал. Ой. За, гоё тэгээд шүү. За, би энэ дээр чи хэдэн писе байгаа вэ? Ойролцоогоор 20-оос 30 хавьцаа байгаа. Нийтдээ хэд орчим мөнгө хүрэх бол? 500-аас 600 мянган болов. Тэр хавьцаа. Вау. Вау. За. А за. Сайн байцгаана уу? Өөрийнх нь хүсэл дээр царайг нь оруулахгүйгээр бичсэн байгаа. За, хамгийн үнэтэй нэг PC. Хамгийн үнэтэй нь ID. Хэдэн төгрөгөөр авч ирсэн бэ? Үнийг хэлэхгүй. За. Хамгийн хайртай нэг PC-г. Нэг биш, хоёр байгаа. За, хоёр PC-г сонирхоцгооё. Энэ Japan. Нийт хэдэн PC байгаа вэ? 100 гарцсан. За, ойролцоогоор хэдэн төгрөгийн үнэ төрөх бол? Аа, нэг хаашаа чамайг аялалд бол явчихна гадагшаа. Ирж очиж тийцдэг тий. Тийцдэг.